За, сайн байцгаана уу? Аа, позо авцаа. За, би миний нөгөө cheesecake хийдэг бичлэгийг хүмүүс аймар буруу юмараа хийцэн байна гээд би анх угаасаа Хандаагаас харж сурсан шүү дээ. Тэгээд өнөөдөр Хандаа дээр ирсэн байгаа болохоор бид хоёр Хандаагийн зааварчилгааны дагуу хийгээд туршиж үзье. Яг ингэж Өө. Миний охин байгаа шүү. Харин би асуу хавлаа харшгаар охин байна уугүй юу гэх. Үгүй юу. Ийм тэнэг штт. Ийм юмтай. Уцаа. Сайн уу. За, энэ грек йогурт, американо. Тэнгүүтээ Дайсогоос гурвыг гаргасан юм бичээ. Янз зоогоо ичлээ зүгээр үү? Танд аллаа. Миний TikTok дээр хүмүүс наа чинь биш ээ, ийм энүүгээр хийж үзээрэй гэх энийг ийм тур. Ой, яаж нэ охиноо? Тэнгүүтээ ийм кичээнээр хийж үзээрэй гэдгсэн байхгүй юу? Тэр бид хоёр сайн авсан. Тэр шиг штэ Хандаа авсан. Хоёр авсан юм. За, энэ таргийнхаа тагийг долоо шүү. Яа. Бас уу. Эвтэйхэн цааш тавьчих би дол. Би Аа, за, чи та долоо. та долоохгүй. Хүү би долоохгүй. Оо. Оо, энэ араа ингээд сайхан. Энэ араа ингээд ийм сайхан юм. Тийм байгаа тийм. За, энэ дээрээ Лиар бид американог хийнэ. Oh my God. За. Тэгээ. Би нэг бол одоо галтгоонд хийхэд хийж мэдэх хүн байхад байсан. Энийг бол гарын орох материал. Яа, юу? Юу зүгээр зүгээр яриад өчлөхгүй. За, ингээд сайн буцаана. За. Ингээд буцаад ингээд бор өгч байгаа. Аа. За, ингээд Энэ чинь сахаргүй кофе тий? За, ингээд. Нээ бодлоо. Ингэ бодсон юм уу? За, ингээд ингээд л маргааш өглөө. Маргааш өглөө юм уу бүр? Тийш тийм бүр Орой дийдчлэхгүй юм уу? Маргааш өглөө хүртэл тис. За. За, би энийг хийж идэл. Маргааш өглөө уулзъя. За, баяртай. А би болохоор өөхтэй авнаа. За guys, бид тэр нөгөөдгөө одоо амтлах чинь. Аа. Нэг одоо. За, одоо үзье. Одоо хэр байх юм үзье. Тэгээ одоо.